Төрийн өмчийн бодлого зохицуулалтын газар өнөөдөр цэнхэр ягаан тасалбарын талаар мэдээлэл хэлээ. Үндэс цаасны төлбөрсөн хадгаламжийн төвд одоогоор 100 гаруй мянган иргэний 2.4 тэрэм төгрөг байна. Өмч хөвчлийн үр дүнг судалж дүгнэх үүргийг засгийн газрын хэрэглэх газраас тус газар тогч ажлын хэсэг томилжээ. Одоо бид энэ иргэдийн мэдээллийг за ийм хүн тэр одоо борохрын компани дээр тэдэн төгрөгийн данстай байна гэд зарлж бас болохгүй. Ягаад гэхээр энэ өөрөө хүний хувийн нууцтай холбоотой асуудал. Брокерийн компаниараа дамжуулаад тухайн мэдээлэл авах, тэр хүний нууцтай холбоотой учраас янз бүрийн анкет, маягт бөглөх. Тэгэхээр энэ асуудлуудыг бид нэр арилжаа эрхлэгчдийн холбоо, үнд цаасны төлбөрсөн хадгаламжийн төв, за холбогдох байгууллагуудтай хамтраад энэ ажлыг ер нь хөнгөвчлөх талын асуудлуудыг бас ярилцж байгаа.